Сайн бацгаа нөх хүүхдүүдээ. Өнөөдрийнхөө математикийн хичээлд орцгоё. Өнөөдрийнхөө хичээлээр бид нэ тооны хуваагдах шинжийг үзэхнэ. За бүгдээрээ дэлгэцэнд анхаарлаа хандуулаарай. За багш нь бас самбарт үржүүлэхийн хурдыг тэмдэглэсэн байна. Үржүүлэх хурдыг бүгдээрээ мэднэ, тийм ээ? За хурдээ харж байгаад тавд хуваагдах тоонуудыг хөх өнгөөр, 10-т хуваагдах тоонуудыг улаан өнгөөр дугуулъя. За бид нэг чэйжэр дугуулж чадна. Өөрөөр хэлбэл тавд хуваагдах тоонууд маань тавын юу вэ? Хурд ахна ш, тийм ээ? Тавд хуваагдах тоонуудын чиний бодож байгаа тоо тарж байна уу? Оо, эдгээр тоонууд маань тавд хуваагдах тоонууд ахна. За тэгвэл дараа нь 10-т хуваагдах тоонуудын улаан өнгөөр дуулъя. Мөрөөс нь харъя шүү. Энэ бол юу лээ? Багна. Мөр гэхээр эднэр ахна. Тэгвэл 10-т хуваагддаг мөр хаа байна? За. За бид нар сая үржүүлэхийн хурднаас 5-т хуваагддаг, 10-т хуваагддаг тоонуудыг дугууллаа. 5-т хуваагддаг тоонуудыг хөх өнгөөр, 10-т хуваагддаг тоонуудыг ямар өнгөөр дугуулсан? Улаан өнгөөр дугуулсан. Тэгвэл багшныхаа асуултанд хариулаарай. 5-т хуваагддаг тоонуудын нэгжийн оронд ямар зүй тогтол ажиглагдж байна вэ? За бүгдээрээ хараарай. 5-т хуваагддаг эдгээр тоонуудын нэгжийн орон дээр ямар зүй тогтол ажиглагдж байна? За 5 тиг, 5 тиг гих мэтчлэн нэгжийн анги нь юугаар төгссөн бэ? Тиг буюу 5-аар төгссөн байна. За тэгвэл 10-т хуваагддаг тоонуудын нэгжийн оронд ямар зүй тогтол ажиглагдж байна? Бид нар улаан өнгөөр дугуулсан байгаа. Тэгвэл 10-т хуваагддаг тоонуудын нэгжийн анги ямар байна? Бүгдээрээ тэгээр төгссөн байна. Тэгвэл эндээс бүгдээрээ юугш дүгнж болох вэ? Тиг буюу 5-аар төгссөн тоонууд хэдэд хуваагдах нь вэ? Тиг юм уу? 5-аар төгссөн тоонууд 5-т хуваагдах нь байна. Харин нэгжийн орон юугаар төгссөн байна? Тэгээр төгссөн байвал хэдэд хуваагдах нь вэ? 10-т хуваагдах нэ. Бүгдээрээ тэгвэл дэвтрээ нээгээд үйлдэлийг гүйцэтгээд нийлбэр ба ялгарыг 5 ба 10-т хуваагдах эсхийг тогтоогоорой гэсэн байна. За дэвтэртээ өчир 7200 дээр нэмэх нь 3008. За бүгд дэвтэртээ өчид нэмээ. 8 тиг 2 10208. За үйлдэлийг гүйцэтгээд энэ нийлбэр маань 5-т хуваагдах уу, 10-т хуваагдах уу тооцоолоорой гэсэн. За яаж харах вэ? Өө зүйтэй. Нэгжийн орныхоо циприг харна. Нэгжийн орны ципер хэдэр төгссөн байна? 8-аар төгссөн байна. За тэгвэл энэ 5-т хуваагдах уу? 5-т хуваагдах тооч яах хэвтэй лээ? Тиг буюу 5-аар төгссөн байх хэвээр. Тэгэхээр энэ 5-т хуваагдахгүй байна. Тэгвэл 10-т хуваагдах уу? Мөн хуваагдахгүй. Яагаад вэ? 10-т хуваагдах тоо маань тэгээр төгсөх ёстой. За дараагийн тоо нь 3240 дээр 7560-ыг нэмэрэй гэсэн. 3240 ба 7560. 7560. За үлдлэг гүйцэтгээрэй. Тиг 8. За хэд гэсэн тоо гарсан бай бүгдээрээ хараарай. 3240 ба 7560-ын нийлбэр. За бид нар нийлбэрийг олчлоо. Хэд гарсан? 10800. За энэ 10800 гэдэг тоо маань 5-т хуваагдах уу гэж байна. За
тавд хуваагдах тооны шинжүүлээ нэгжийн орно нь яах ёстой? Тэг буюу таваар төгссөн байх ёстой. Тэгэхээр энэ тоо тавд хуваагдана. Тэгвэл энэ тоо 10-т хуваагдах уу? Өө зүйт 10-т хуваагдана. Яагаад вэ? Тэгээр төгссөн тоо бүхэн 10-т хуваагддаг. За тэгвэл дараагийн тоо нь 9460-аас 5406-аа хасаарай гэсэн байна. 9460-аас 자, 하수구 일틀에 고치드가 렉스메. 자, 되게 사사. 아라육 제일에 도루 타우 틱 도루. 자, 히트스타. 도르드명 타빈 도루. 자, 되고 도르드명 타빈 도루 그때 얄고르만 타브 토왁토. 자, 야구데 니지 어르니 지플리 가라 히트 톡스맨 도루 톡스맨 티헤르 тавд хуваагдахгүй. Ягаад гэвэл тав буюу тэгээр төгссөн байж тавд хуваагд. Тэгвэл 10-т хуваагдах уу? 10-т мөн хуваагдахгүй байх. За бичээрэй. 30240-оос хасдаг нь 9720. За тэг 2 5 тэг 2. За бүгдээрээ бичснээ хараарай. Бодсноо шалгая. 3240 ба 9720-ийн ялгуур 20520 гарч байна. За энэ ялгуур маань 5 хуваагдах уу гэж. 5 буюу 10 хуваагдах уу гэсэн байна. За тэгээр төгсөн учраас яах вэ? 5 ба 10 хуваагдах нэ. За дараах зүй тогтлыг ажиглаад дараагийн 3 тоог нөхөрэй гэсэн байна. За ямар зүй тогтлтой? Өө зүйтэй. 2 2-оор нэмэгдсэн байна. Тэгвэл 14-ийн дараагийн тоо хэд байх вэ? 16. Чиний нүксэнтэй таарч байна уу? 18. 20. За ямар зүй тогтол байна уу? 2 2-оор нэмэгдсэн зүй тогтол байна. Дараагийн 3 тоо нь 16 18 20. За тэгвэл эдгээр тоонууд маань хэдэд хуваагддаг вүлээ? 2-т хуваагддаг. Тэгвэл тэгш тоо бүхэн 2-т хуваагдана. 2-т хуваагдж байгаа тоо бүхэн тэгш байх нь ш. За тэгвэл 4 гэсэн тоог авъя. 4. 4 маань ямар тоо вүлээ? Тэгш тоо. Тэгвэл 4-т хуваагдах тооны шинж юу байх нь вэ? 4-т хуваагдах тооны шинж. За бүгд энийг харж гад. За 2-4-т хуваагдах уу? Хуваагдахгүй байх нь. 4-4-т хуваагдана. 6 хуваагдахгүй. 8 хуваагдана. 10 хуваагдахгүй. 12. Гих мислээ явах юм бол 4-т хуваагдах тооны шинжийг ажиглаарай бүгдээрээ. Тэгш тоо нь 4-т хуваагдах нь уу? Хуваагдахгүй байх нь. Тэгвэл 4-т хуваагдах тооны шинж маань сүүлийн 2 орно нь сүүлийн 2 орно нь 4-т хуваагдж байвал тэр тоо хэдэд хуваагддаг байх нь вэ? 4-т хуваагдах нь байна. Өөрөөр хэлбэл тэгш тоо 16 гэдэг тоо маань 4-т хуваагдана. 12 4-т хуваагдана. Сүүлийн 2 орно нь 4-т хуваагдвал тэр тоо 4-т хуваагддаг байх нэ. За дараах бодлогыг бодъё. За бүгдээрээ дэвтэртээ бичээрэй. 23 45 96 78 12. За бичээрэй. За эдгээр тоонуудаас 2-т хуваагдах тоог нь олоорой гэсэн мэ. За 2-т хуваагдах тоо маань ямар байх ёстой вэ? 2-т хуваагдах тоо маань тэгш тоо байх ёстой. Тэгэхээр
Тэгвэл багш нь самбарт эдгээр тоонуудыг ээлрэний диаграммаар 4-т хуваагддаг тоо, 25-т хуваагддаг тоо, 4, 25, 2-т хоёуланд нь хуваагдгуу тоонуудыг ялгалаа. Тэгвэл 100 ба 300 гэдэг тоо маань 4-т ч хуваагддаг, 25-т ч хуваагддаг тоо байх нэ. За, тэгвэл бүгдээрээ өнөөдрийнхөө хичээлээр үзсэн зүйлүүдээ нэгтгэж харъя. 2-т хуваагддаг тооны шинж юу гэж вэ? Тэгш тоо бүхэн хоёрт хуваагдана. А хоёрт хуваадаг тоо бүхэн бас ямар ах вэ? Тэгш байна. Сүүлийн 2 орон 4-т хуваагдаг тоонууд 4-т хуваагдана. Сүүлийн 2 орон 25-т хуваагдж байвал уултаа яах вэ? 25-т хуваагдана. Тэг ба 5-аар төгсөн тоонууд 5-т хуваагдана. Тэгээр төгсөн тоо бүхэн 10-т хуваагдана. Сүүлийн 2 орон тэгээр төгсөн тоо 100-д яах нь вэ? Хуваагдах нэ. За тэгвэл багш нь дэлгэцэн дээр өгсөн тоонуудаас сонгоё. 1050 гэдэг тоог сонглоо. За 1050 гэдэг тоо хэдэд хуваагдах вэ? Тооныхоо хуваагдах шинжийг олохын тулд яах вэ? Сүүлийн 2 орныг харж ийж яах нь вэ? Мэдхийн үү. За 1050 маань тэгэр төгсөн учраас эдгээр шинжүүдийн алийг хангаж байна. За 1050 маань тэгш тоо учраас 2 хуваагдана. Өөр. Өө зүйтэй тэгэр төгсөн учраас мөн 5 хуваагдана. За 2 хуваагдана, 5 хуваагдана, 10 хуваагдах уу? Өө зүйтэй 10 хуваагдана. Тэгэр төгсөн тийм ээ. За 25 хуваагдах уу? 25 хуваагдана. Ягд уу 50 25 хуваагдж байгаа учраас 25 хуваагдана. За тэгвэл 100 хуваагдах уу? 100 хуваагдахгүй. Яагаад вэ? Сүүлийн 2 орн тэгэр төгсөн. 1050 гэдэг тоон дээр зөвхөн 1 орн тэгэр төгсөн учраас 100 хуваагдахгүй байх нэ. Тэгэхээр 2, 5, 10, 25 хуваагдана. Яагаад 4 хуваагдахгүй байгаа вэ? Сүүлийн 2 орн нь 4 хуваагдахгүй байгаа учраас 4 хуваагдахгүй байна. За дараагийн тоо гарай. За 3256. За 3256 гэдэг тооны сүүлийн 2 орны бүдээрээ ажиглая. За тэгш тоо учраас яах вэ? 2-т хуваагдана. За 4-т хуваагдах уу? 4-т хуваагдах уу? 4-т хуваагдахныхаа шинжийг хараарай. Сүүлийн 2 орн нь 4-т хуваагдчих. Тэгвэл 56 4-т хуваагдчихсан учраас энэ тоо маань 4-т хуваагдах нэ. За тэгвэл одоо 25-д. Сүүлийн 2 орн 25-д хуваагдахгүй учраас 25 хуваагдахгүй. 5-т хуваагдах уу? 5 буюу тэгэр төгсөөгөө учраас 3256 5-т хуваагдахгүй байх нь. За мөн энэ 10 100 гэсэн шинжүүдийг хадгалаагүй учраас 3256 гэдэг тоо маань 2 ба 4-т л хуваагдах нэ. За тэгвэл дараагийн 2000 гэсэн тоог багш нь сонгосон байна. Дэлгэцэн дээр тоонууд өгөгдсөн байгаа тийм ээ. За сүүлийн 2 орны нь харъя. За ажиглаарай. Тэгш тоо учраас 2-т хуваагдана. За 4-т 100 маань 4-т хуваагдчихсан тийм ээ. 25-ыг 4 удаа үржүүлэхэд юу гардаг вэ? 100 гардаг учраас 4-т
хуваагдана. 25-т мөн 4 ба 25-ын үржүүлчээр хід байсан. 100 учраас 25 хуваагдана. 5 хуваагдах уу? Өө зүйтэй. Тэгээр төгсөн учраас 5 хуваагдана. За мөн 10 хуваагдах уу? Хуваагдана. Тэгээр төгсөн тоо бүхэн 10 хуваагдана. 100 хуваагдах уу? 100 сүүлийн 2 орны тэгээр төгсөн учраас 100 хуваагдах нэ. За эдгээр 3 тооноос бүдээрээ өнөөдрийнхөө хичээлийг дүгнэж харж болох нэ. 1050 гэдэг тоо 2, 5, 10, 25 хуваагдах нь. 3256 гэдэг тоо 2 ба 4 хуваагдана. Өөрөөр хэлбэл цифр нь сүүлийн 2 орны 4 хуваагдж байгаа учраас 4 хуваагдана. Харин 5, 25, 10, 100 хуваагдах байх нь. 2000 гэдэг тоо эдгээр 2, 4, 25, 5, 10, 100 гэсэн тоонуудад бүгдэнд нь хуваагдаж байна. Яагаад гэвэл 1-р тэгш тоо, 2-р сүүлийн 1-ийн цифр ясаа тэгээр төгсөн учраас 5 хуваагдах нь байна. Бүгдээрээ гэрийн хаан даалгаврт дээрх өгсөн тоонуудаас энэ хүснэгтэй тоонуудаас дурын 5 тоо сонгоод тэр сонгосон 5 тооныхоо эдгээр тоонуудад хуваагдах шинжийг олох нь байна. Хичээлдээ идэвхтэй оролцсонд баярлалаа.